Йог бол эрүүл мэнд, биеийн жин гоо сайхан зэргийг төгс хангахад зориулагдсан дасгал. Йогоор хичээллэснээр сэтгэл санаа засагдаж, стрессээс ангижрах эд шидтэй. Мэргэжлийн багшийн удирдлагын дор сургалтын төвд хичээллэхээс гадна гэрийн нөхцөлд бие даан хичээллэж болдог эдгээрээ зардал бага ч үр дүн сайтай дасгал юм. Йогоор хичээллэж байх үедээ зориултын дэвсгэрийг хэрэглэх нь чухал. Учир нь йогийн дасгал хийж байх үед биеэс их хэмжээний хөлс ялгардаг бөгөөд хөл гарын тулгуурт хөдөлгөөний явцад биеийн жин газарт төвлөрдөг учир халтирч гэмтэж болзошгүй. TV Market йог болон бусад дасгал хийх явцдаа хэрэглэх боломжтой зориултын дэвсгэрийг танд санал болгож байна. Манайд худалдаалагдаж буй йогийн дэвсгэрийн давуу талууд. Нэгдүгээрт, йогийн зориултын дэвсгэр учир хаан ч авч яван хэрэглэхэд тохиромжтой, хөнгөн бөгөөд дасгал хийхэд зөөлөн тухтай, гулгамтгай биш материалаар хийгдэж өгсөн. Хоёрдугаарт, дасгалын дэвсгэр өөрт тань таалагдах өнгөтэй байвал таны йогийн дасгал хийх сонирхлыг илүү татдаг учир өнгөний хувьд улаан, цэнхэр гэсэн хоёр төрлийн өнгөний сонголттой. Гуравдугаарт, йогийн дэвсгэрийн хэмжээ дасгал хийхэд чухал нөлөө үзүүлдэг. Ялангуяа дэвсгэр хэтэрхий зузаан бол дасгал хийх явцад тэнцвэр алдагдуулах сөрөг талтай. Манайд худалдаалагдаж буй дэвсгэр стандарт хэмжээтэй бөгөөд 6.5 мм-ийн зузаантай бөгөөд өргөн нь 50 см, урт нь 1 м 40 см-ийн урттай. Дөрөвдүгээрт, гулгамтгай биш материалаар хийгдсэн учир таныг йогийн нэг байрлалаас нөгөө байрлалд шилжих үед мөн нэг байрлалаа удаан барихад бие эвтэйхэн тааламжтай байх болно. Тавдугаарт, манайд худалдаалагдаж буй йогийн дэвсгэр хамгийн чанартай бөгөөд боломжийн үнэтэй. Ингээд үзэгч та бүхэн йогоор хичээллэдэг бол мөн дасгал хөдөлгөөн хийх явцад танд зориултын дэвсгэр хэрэглэх шаардлага тулгарсан бол хамгийн чанартай, хамгийн хямдаар худалдаалдаг TV Market-аас сонголтоо хийгээрэй.